Хай мань ха нэмэн. За тэгэхээр ангийнхаа хоётны нэг өдөртэй хамт айцгаая. За дараагийн турш бичлэг маань гэвэл одоо ингээд үдсийн хичээлээр ингээд бичлэг хийж явуулдаг болохоор гэрте ингээд бичлэг хийгдсэн байгаа юм аа. Тэгэхээр одоо ингээд хамт айцгаая. Аа, ингээд шүдний имлэг дээр хүн багтай байсан учраас би тойроод ингээд би биний хаа шүдэг угааж өгч байгаа харагдана. За одоо ингээд хичээл орохоос өмнө тэр сэдвээ ингээд ойлгоцоо очих хэрэгтэй байдаг болохоор одоо энэ хичээл дээр за өсгөө найз маань хичээлийнхаа ойлгосон талаар багш терж өгч байгаа. За тэнгуут энэ юу нэг юм. Хоёр талных нь ингээд тав удаа. За хоёр удаа. Энэ нүгэ бүр ингээд. За тэнгуут бүх болсо артнаа чирэл нэг гара хатгаж байгаа. Нүгэ гараараа байж байгаа. Энэ хөвлийн дээдсэг байрлуулж байгаа. Зорчим уу гэдэг үгтэй тав удаа. Дээш нь. Яа. Нэгэ заагаас нь гараад. Аа. Тэгэхээр яа зам нь ирчихлээ. Ата хөөс амтдаг. Яаж ч болохгүй. Атан дасаа амтдаг. Би тоо таш. Селфи цаваа юм. Оо би хамсаа. Хичээл хөөсөөр хахтаг хийх. Таныг л бэр ариутгахгүй яах вэ гэхгүй. Чи хөөс амтдаг. Хахаж барьж ирэх юм байна. Аа, ихэд. Ороо. Би тахгүй авгаа минь би биш та хийгээд ээ. Эхлээд яах вэ? Эхлээд ухаан доог үгийн шалган дээр. За за. Чи угаасан мэдчихэд хүн дуулаад. За. Чи юугаа эхлээд хэлдэггүй юм уу? Ана авах гэж. Эхлээд юм уу? Яг нэг бооч хоол халынхаа зэрэг талаар нь орох одоо гонгор хэрэг байна шүү дээ. Тэгээд би өөртөө хорон үү? Яг нь амар царим хөтөлж байна. Ер нь гэж. Үрч.
Юу би чи дугаа ээж та. Хүрхэж лээ. Аа ёо. Ара салаа. Хацаад өгч хэсэн зүгээр. Йоо яд чи тэн. Сайн сайн юм. Ээ тогтогч байхгүй ч тий сайн. Болцож олцсон уу? Аа. Ээ тийм. Тот тийм аа. Мэ хэрэг. Наа та тамар гон цаг. Би баг нөө энэ нөө нэг юм хөшиг шиг байд штэ тэрийг үзсэн сав мэдрэмж авчлаа. Чи би тийм. Э наша аяраг аяг болчих шиг. Хача. Манай хоёрын одоо TikTok-ыг туршиж үзнэ. Чи зүгээр давшаад үзэж болохгүй юм уу? Чи зүгээр сурах надад ч нууш гэсэн чинь. Тийм үү? Нэг Тэгэхээр төгсөө энэ дайг угааж байгаа. Яагаад угааж байгаа юм бэ за? Хочдод? Ноо. Хитэж утлаа. Хи хочлоо чамайг. Би. Ноо. Сайн уу гэж хэлээ. Сайн уу. Юу та ядраад байд энэ чи? Аль баг юм? Зэгнэ таа. Би чаяа юм. Наа уухтай мгой. Тэгээд нэг хонг байх та гэдэг юм бичлэг явуулсан биз дээ. А битгий гэдэс юм энд. Сайн. Сайн. Би тэр юм битсэн байдаг шээ. Бүтсгүй шүү дээ. Нэг хэнт авсан дээ. Хит гэдэг юм. Чамаг бол яаж битсэн бол гэж. Хүмүүстэй. Хүмүүстэй хагаад аа. Аха. Мачаа. Нөгөө дээр охин дүүс нь амар өндөр. Аха. Тэр өөр нэг хаваалсан юм шиг л тээ. Шал өөр юм биш. Тэр баг их чинь юм уу гэлтэй. Гэтэ та нар чиний нүрэн дээр яга юм гардаг юм бол. Сайн тийм. Мэдгүй. Аваад урас юм л гүйл тарах юм. Талаасаа. Ганд туул юм биш. Нүртэсүүл юм гэдэг шиг. Бүх хөлтөө контр ерсэ тавихгүй байх шүү. Үнтэй бас боддог юм байна. Надад үст гэсэн шүү. Код дээр чам үзэж. Би яг тийм нүрэ боддтой юм уу ер нь? Крем дээр л гэхдээ. Тос мос дүртийн байц наднага дур. Юу гэсэн? Арьс дээр нүм гардаг л төрчихдээ. Бараг бодгоо ялгах чгүй мэдчихэж байгаа зэрэг. Ялгадаг шүү. Ялгадаг. Яа чи ятсан чи нүрэ ууган штэ гүсэд түнхж арилахгүй заа хүн ардаас мэдээл усаар ингэж ингэж татчих арилахдаг штэ. Энэ контр бод контр мэнч нэг бодгоо тэгээд транс бод мод бохгүй. Наа чи 8 дээр. Бас наа чи 38,000 байгаад юу бодог авал явах уу санаж байна. Тэр 52 гэж хэлсэн шүү. Гэхдээ тэр бодог. Тэр штэ тийм юм биш. Тийм бас нууддаг шүү. Агийн төлөв нь тэг хам энэ миний үснэр нэг уу нэг хоо ухаал нэг канал ингэ тослогдож байна. Тэгэхээр миний үснэр үгүй олон дахин яваад тахаар тэгэд ам нуу. Яам бай угаагаа тасгачихад гэж шээ. Тийм би яг энэ угааж байгаа цаа тийшээ хөдөө очиад 7 нүхтэй 2 угааг л их юм. Тэг байгаад болж. Тэг юм шиг хийчихв үү?
Тэгтэг гоё өнгөтэй гардаг хөхгүй уралн дээр гоё гараад энэ болохоор ямар ч өнгөхгүй байна. Энэ цаа. Тийм үү гэдэг. Чи паркинг боцод л үргэлж мэдв. Нүрэ угаа буудчихлаа гэж. Эхний цагийн маань хичээл ингээд дуусаад тэгээд хальт завсарлаа. Дараагийн цагийн хичээлийг хүлээх зураа нэгэнд очиод би чим бүр нүрэ будаа амжиж байгаа юм чинь ертөсөө. Дараагийн бичлэг өрлөөр баяртай.